Уулын жижиг харваа гурван бичилтэй зохион байгуулагч Энэ жилийн харваанд 110 харваач ирж оролцож байна. Гурван үндэсний мэргэн сүрийн 31 шинэчилсэн төрөл Тас уулын харваа маань өнөө жил ангитай сайхан оноо мэргэн хиймэлээр сайхан явж байна. Оролцож байгаа нийт ард түмэндээ эрүүл энх эдийн сайн сайхан хүргэе. Эртний дүүх Ураанхай аймаг тэрний дотор бол Монголын хамгийн баруун хязгаар нэмж тас Гүнхайхан уулынхаа эргэн тойронд аж тэрэн амьдран суудаг ураанхай дэвний дотор бол язгуурын өнгө соёл эртний удваагаараа хадгалан үлдсэн байдгийг. Тэрний нэг нь болохтой зэрэг бол Ураанхай мөсний сүрийн харваа, Тас цагаан уулынхаа хишиг харваа, мөн сарамбаа харваа зэрэг Ураанхай мөсний сүрийн онцлог ийм харваанууд байдаг. Өнөөдөр бол энэ Тас цагаан уулын хишиг харваа харуулж үйлдвэрлэхэд бол олон түмэн хүрэлцэн ирж оролцож байгаад бол бид их баяртай байна. Энэ харваа бол эрт дээр үеийн улбаа бол одоо хааны дагуу, хошуу ноёны дагуу, хошуу ноёны дуучин, хошуу ноёны одоо харваач, хишигтэн харваач гээд ингээд байсан. Тэрний улбаагаар бол тас цагаан уулын хишиг харваа гэдэг энэ тэмцээн наадмыг тэргээ явуулснаар бол гурав дахь жилдээ болж байна. Өнөөдрийн энэ тас цагаан уулын хишиг харваанд бол 100 гаруй харваач нар оролцож тэд мэрэгнээ сорж байна. Мөн мөсний шагай харваа, үндэсний өв соёлын оюуны чадваруудын тэмцээн наадмууд бас үргэлжлэн явагдаж байгаа. Энэ эртний одоо уламжлалт сайхан тэмцээн наадмаа сэргээн явуулж байгаад бол бид их баяртай байна. Ингээд тас цагаан уулын маань хишиг олон түмэнд явах даа гэж ирээ.